Би менеджер мэн. Наала чимээг үз зогсож байгаа мэдв. Сонсож өссөн бүхнээ аваад яв. Түү. Чи тэгвэл наата очтой байл. Бүгд тайван байцгаа. Эдний өссөн бүхцүүлийн бэлүүлч. Тэгээд минут өрхгүй хацсан бүхэн дуусна. Альва юма гарга энэ шэ. Түргэл түргэл. Уцаа хий. На цүгч юу байгаа? Талдарвч. Хонголох. Чадахгүй байх гэдгийг сайж байна. Би буруу сонсоогүй л наа хонголох. Чи сайн зөв сонссон. Энд юу болоод байгаа? Ношхир өгөл орлоо. Наака алчгач. Чи өссөн бүхний хийчлээ өгшөө. Бидний бүгдийн асах нь. Амаа тат. Энд бид хоёр ярьж байгаагүй би ярьж байна. Наака хонголох. Ойлголоо, ойлголоо. Ама тат гэж хэл. Дуугаа тат гэж хэл. Дуугаа тат гэж хэл. Амгамын 50. Яг одоо цаг шиг сухат. Би альтруу хөдлсөн бол тоогийн цогц шал дулаац суулаад байж байгаа юм. Энд чиний бодож байгаа шиг нэлээ мөнгө эсвэл аль нэг банкны нууц мэдээлэл биш. Харин оронд нь чиний. Би хэн зүйл дотор юу байгааг мэдчихлэхгүй гэж байна. Сая сая хүмүүсийн амьдралыг өөрчлөх, бизнес эрхлэгчдийг дараагийн шатанд хүргэх төлхөр. Энэ юу гэж? Фоч. Харла Нашн Интвит Визин ажил шоу нэвтрүүлэг эхлэл бэлэн болоод байна. Мэдээж тед ад болмоор байгаа. Энэ бол Алган Имка. За яах вэ? За яах вэ? Гой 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 штеп. Итгэлгийн урилга хүлээж авсан баярлалаа. Баярлалаа. Өсөн баярлалаа. Хоёрт ямар ч гятгар юм дээ. Баярлалаа. Хичээсэй. Гоё юм бэ энэ шиг. Угаагаа хувцаа. Өчигдөр угаагаа бэлдсэн байх. Бэлдээ. Тэгээ зүгүүдээс өчиччих. Гэтэ гайг угаа юм байна. За окей. За ерөнхийдөө нэвтрүүлгийн дүрмийг танилцуулна. Тэрнээс өмнө яг арийнхаа дэлгэсэн дээр уцаа хэлүүлээч хэрэгтэй. Тэгвэл холбогч юм үзье. Яа. Оо яа. Би. За окей. За манай нэвтрүүлэгтээ хамтарч ажилладаг байгууллагууд байгаа. За нэлээд хоёр маань фита гэдэг 100% хүрээс авах шуугаар авах. Маа за гурлаа нэг тулгачих та тий. Баясах хулж гэдэг компани оруулж байгаа. Оо тулгана шүү дээ. Яг уухчих шүү дээ. За. Баярлаа. Сайхан удаа байна. Форма Chocopie оригинал Sesta гэсэн брэнд хамтарч ажиллаж байгаа шүү. Гоё юм байна. Манай төрлийн цорын ганц ерхий бинт гэж. За. Corex. За яг хоёр ашиг ингээд өндөгөд ардаа. Вау. Вау. Янз юм байна тэ. Юу юм. За би одоо яг одоо тоо тайлбарлаж өгч чам. За. Монголын хамгийн анхны хосолсон блокчейн Corex. Блокчейн гэдэг нь болохоор ерөнхийдөө танд тайлбарлах юм бол технологийн үйл ажиллагааг нэвтрүүлэх тэ, бизнесийн үйл ажиллагааг захимжуулах тэ. Одоо мэдээллийн сан тэ, тоорын одоо хийж байгаа уран бүтээл ямар нэгэн зүйлийг оюуны өвчтөр гэдэг юм тэ. Мэдээллийн сангаа нэмэгдүүлэх үйл явдлын зардлыг одоо яг гэдэг ингээд. Ингээл өөртөө яваад нэг тэр мөнгө төгрөг айгүй үргэлжлэх штэ. Тэр зардлыг хэмнэх маш олон даваатлуудыг бид нарт олгож байгаа юм байна. За ер нь бол явцын донд бас илүү сайн тайлбарлаж өгнө тоорт. Окей, окей. Окей. Бас гой гой бэлэг хүлээж байгаа. За нэвтрүүлгийг танилцуулах шийтгэл, коммент, дуудлага
3 раундын дүрш 2 онооны төлөө өрсөлдөн. Одоо 2 бол хамтрагч байсан бол өрсөлдөгч нар байх нь тийм. Тэгэхээр 2 онооны төлөө өрсөлдөх нь. Тэгэхээр найз найз биш. Төгсгөл дээр надад муу адил шийтгэл бай. Тэр хамгийн бага оноотой нь шийтгэл. Энд бол үнэхээр давцсан шийтгэл байна. Тэгэхээр энийг давх нэ. Тэгэхээр өрсөлдөхний хоёроо амжилт үзчих юм бинтэ. Аа яа. Үзгүй ой. Үдээ ой. Ишгүй. Нэвтрүүлгийн эхний үе. Шийтгэл 1 оноо. Нэвтрүүлгээс бэлтгэсэн шийтгэлийг биелүүлнэ. Комент 2 оноо. Сонгогдсон хүн рүү бидний бэлтгэсэн комментийг бичнэ. Тухайн зочин комментийг сонгуул, өрсөлдөгч зочноо шийтгэлийг нь биелүүлэн нэмэлт 1 оноо авах боломжтой. За тэгвэл эхлээд раундаа эхэлцгээе. За. Алгаас эхлэе. Шийтгэлийн эхний картыг суулъя. За. Алиж суулж болно шүү дээ. Хамгийн дээдлээс нь дээдлээс нь. Аа за. За. Тэгээд тодор нэрийн биднэрт зэрэгдэлт олон биз. За. Нэмэх хасах гэж байна. За. Жихвч зүгээд хамтарсан бүжиг хийн гинүү. За. Би ч юу хийх вэ? Яах юм бол харин хинтэ юм бол. За шийтгэл юу гэсэн харах уу? Харин. За шийтгэлийг оруулж ирье. Алгаагийн шийтгэлийг харъя. Нэмэх хасах гэж байна те. Жихвч зүгээд хамтарсан бүжиг хийн. Нэг жихвч зүгээр нэг хүнтэй хамтарч бүжиг хийх юм шиг. За баталгаа дэ. За баталгаа дэ. За сонголт Монголд хэр юм бэ одоо? Ээ бурхан минь модон штэ. Чи нуурхан дэ. Сонголт тэр юм. Алгаа хэр юм? Модон штэ. Байхгүй штэ. Ингээл хада ингээл болоо. Байхгүй байхгүй нэр. Чи ингэ явда. За байхгүй. За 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 за. За нөгөө. За окей. За шийтгэл нэг оноо тий. За коммент унши. Чамд сонголт нь байгаа. За. Нөгөө нэг зөвөө яриагийн оргиллын одоо юу вэ? За. Instagram хаяг нь байна. За. Би 3 зүйлийг хизээж харж чадахгүй. Нэгт нь цус, хоёрт нь хумус хугарах, гуравт нь тэгээд чиний царайг. Юу? Айгуу ч юм бэ? Бичих юм шиг. Би яг ингэж бичиж гэж бодож байсан шүү дээ. Бичих шүү. Бичи ой. Бич. Энэ зүү яри мөн бич. Би Instagram нь олохгүй байсан бохгүй юу? Яа яа гэтам би. Яа гэтам би. Яа гэтам би. Чи шийтгэл шиг баярлаастай юм байгаа дээ шүү дээ. Баярлаа өгшөө. Ёсто гой. Юу өсдгөө үлийн даваа. Үлийн даваа дэр юм. Яаж бичиг харж байгаа юм бэ? Эндэр л хүчтэй. Тэгээ л да. Машин чинь харж байна. Ой. Манай бэг л агт тацсан бахи. Манай бэг. Бэгтэй найзлах бай. Болио өгш шүү. Болоо гэ. Болоо. За ямар ч өндөө коментүүд байна. За дөрван комент байна. За одоо би энэ дээр бич. За байцгаа алгаа. Чи яг комент 2 оноо авахар шийдсэн үү те? Зүгээр easy. За окей. За 2 онооны шийдлийг алгаа авахар хэллээ. Хичээв. Хичээв. Уучлаарай хэрэгтэй. Аа тийм л харах зургүй. За. Энэ бүр ингэж юм уу? Би 3 зүйлийг чи харах хэвээр харж чадахгүй гэдэг нь яг чимээс дэлгэн. Цус бүр томоор бичиж штт хүсхийн тий. Тэгээ чиний царайг бас гайхалт. Нэвтрүүлгий чинь. Нэвтрүүлгий чинь. За би пост гэдэг биш. Тий. За пост дээр арт. Явчлаа! 2 оноо. Атга өөрийнхөө удаал тавч чадлаа. Яа баяр хүргэе. Чи өстө нэр юм уу? Мундаг залдаг юм аа нэр. Яасан? Яасан? Юу гэдэг нь вэ? Зэн хөндрөх байхаа нарилчаа гэж тий. За нэг их. За. За шийтгэл. Шийтгэлийн ах уу өөрөө 1 оноо ах уу. Чи комент бичээ нэг үл алгаас 1 оноо илүү гарч гисэн. Авчи. За ави гэж яг алгаас ах уу тий. Ави. За шийтгэлийн алгагийн шийтгэлийг нэмка 1 оноо ави гинэ. 1 оноо ш тийм штэ. За окей. Жүжигчин гарч ирий. Жихвч зүгээд хамтарсан бүжиг хийн гэж. Бүжиг ер нь бүжиг ална штэ. Нэмка бүжигчин ш. Бүжигчин штэ тий. Бүжиггүйгээр намайг төсөөлөл штэ. Би өөрөө бүжигчин штэ. За энэ жихвчийг зүүх юм шиг байна. Нэмка. Сэвэно. Сэвэно. А? За. За хөгжмөнд явуулъя. Шууд
нууралтанд орчих учраас бүжиндээ орчих. За. Битээ үзэг рүү нараад гараа. Бүжих юм уу? Бүжил, бүжил, бүжил. Халтгүй бол. Жохон ашиг. А би яах вэ? Бүжих юм уу? Бүжил, бүжил. Гэтэ байж. Нуур, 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 нуур. Нуур. Оо, нуур. Ажиудалт нуур. Нуур, нуур. Тагаад, тагаад. А, дуур яах юм уу? А. Эргэлээ, эргэцээ. А. Алгаа илүү хөсөлтэй юм шүү, ер нь. Би энэ шитгэлээ. Чи өөр хацсан байсан дэр биш үү те. За. За. А энэ дээр үү? Оо! Яа. Аса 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 аса. Бара илүү нугаад байгаа юм шиг. Маань нүгэ чи брейк дэс чи байсан байхгүй. Аа тийм бай, тийм бай. Гутар гутааваад дээш. Яа. Яа. За боли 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 яа яа энэ дээш. Босно. За жүжигчдээ баяр та. Нимка та баяр та. Чамд нэг оноо шилжлээ. Нимка чи бүжигч юм маань. Унжуулга. За. За энэ ямар унжуулга вэ гэхээр өмднийхөө дэлгүүр хэсэгт зайдс унжуулаад 15 секунд таазны хөдөлгөө хийнэ. 2 раундын турш байх ёстой. 2 раундын турш ингээл таазны хөдөлгөө угаасаа бол цай бол тааз маа юу тааз цаашаа хөдөлж шít те. За ийм байна. Изэм шүү те. Аа Нимкагийн шийдэглийг оруулж ирээ. Харъя. За харъя. За харъя. Ямар шүү. Яа. Бэк том зайц шít те нэг. Хоёрыг нэм үү те. За за за. За ийм юм байна. За окей. Шаг нөхгүй юм. За одоо яг чи авна гэх юм бол үлдэх нь шít те те. Тэгэхээр ерөөдөө харах нь те. Маш том гоо шаг нэг байгаа юм байна. Би гэхдээ коммент уншиж болно шít те. Энэ хэмжээнд гэхдээ хэрэг үү? Гараараа барьж. Гай хуу юу гэх юм. Чи анта амаараа барих юм уу? Юу нь юугаараа барьдгий? Юугаараа барьдгий? Бэтгүү байлаа ингээд. Ингээ хатуул хайчдгий юм уу? Сул хаяа тэгээ ингээд ингэж юм байна. Аа за за. Гоё юм аа гоё гоё. За. За яах вэ? За окей, одоо коммент арах уу? За коммент арч. За коммент арай ёо. За би хараг өөрөө инээсээр бит дуусгах нь шүү энэ шүү дээ. Яаж десант а тандр луу юм бэ? За тандр шүү дээ. Тандр тандр тандр. Тандр луу яаж десант ахтай холбогдох вэ? За. Онши онши. Эхнэрээс нь асуусан чинь өөрөөс чинь асуу гэсэн. Гэж юм бичгэл юм байна. Бичгэл юм байна л. Ойлгож байна дээ. Ойлгож байна. Тэ. Ойлгож байна шүү дээ. Ний чи амир амархан л юм биш үү бичгэл. Амархан юм байна. Тэ. Тэ эн чинь чиний шидэг лээ. Тэхөө. Тэ. Бичгүү. Биччээ. За окей бичгэнэ. За таандрах мохтой гайгүй үстэ таандр мандртай бол тэ. Гайгүй юу? Дан таандр хий. Ай гой гой гой. Гангстер яж таандр хий. Тийм. Мохос омолж нэр гангстер яжуд те. Хий. За за зүүнд нэ. Та оо таандр ордоо 100 хэд гинвэ? 130 байна гэж байна. Нүд хуруу хий те. За хамгийн ихнийхэн зураг. Сүлд орсон дуу юм шүү те. Дууных нь коммент бичин те. Гой зург мургтай. Тавдин те. За бичсэн байна. За харуулъя. Яаж десант ахтай холбоо барих вэ? За. Эхнэрээс чинь асуусан. Биш ээ. Эхнэрээс чинь асуусан чинь өөрөөс чинь асуу гэсэн. За. Тэгэл одоо явуулах юм даа. За бас YouTube-л энэ үгд. За баяр хүргэе. 2 оноо Нимкаро шилжлээ. Хям хям. Хям аут, хям аут. Хям аут. За ононы ононы хувьд бол 3 оноо илүү гарсан. Тий. За алгаа шитгэлийг авах уу? Явлаа. Явлаа. Энд орчод юу? Хоёр шаргатай наваад. Юу ч хүлд. Юунд хүлд. Хоёр өндгийг наваад ир зэ.
Шидгийг оруулж ирээ. Идэш ёо, идэш ёо. За. Манай систем. Надад зүүж өгнө үү дээ? Олон судалч тийм. Оо, энийг ич. За. Самар хэдүүл ухаантай болно аа. Надад зүүж өгнө. Зүүж өгнө. Охин зүүж өгнө. Самар хэдүүл ухаантай болно гинэ. Нүүдг нь ойхоо. Ингээл болом. Нүүдг нь ойхоо гинэ. Уучаачтай дээ нүүдг. Ингээл сацуулдаа ингээл. Энийн ингээд жоо хаш нэгтэхгүй бол жоо муухай. Үсгий харагдаад байгаа байхгүй тийм. Баа зүйтэй муухай харагдаад байна тийм ээ. Үс муухай. Яа. За савчи савчи. Ой ай юу гээ. Яа тийм чи юу дораараа үлдсэн байт. Наш. Үс мам унаш тэмдэг. Мам унаш. Тэндээ чи ихэ далталтаа. Мам. Зэ чи баг л мам болох шүү дээ. Яа. Ой. Тасраад очлаа шүү дээ. Яа. Гой бэч дээ. Самар эдээ. За. Гой алгаа дээрээ өөрийг өөр төрлөг өгнө. За. За одоо нэг раунд ялдарч хэлгээ байж хэрэгсэн шүү дээ. Зураг дараарай ёо. За энэ сэдвэр алгаа. За. Ийхүү нэг гоо раунд өндөрлж байна. Тунгуудахгүй хоёр дахь раундаар уулзгаа. Хоёр дахь үе. Энэ үед мөн адил шийтгэл эсвэл Instagram comment гэсэн хоёр сонголтын нэгийг гүйцэтгэх карт суглуулна. Гэхдээ шийтгэл болон comment улам чангарсан байх болно. Иргэд тавтай морил аж шоу нэвтрүүлгийн 2 дугаар раундыг хэлтлээ. Нэвтрүүлгийн сарын ганц эрхийн ивент тэгч Corex. Ингээд 2 дугаар раунд дээр гангструуд ирсэн байна. Юэн. Гангстер хизээч юу байна гэдэг юм аа акшн. Акшн. Чи наадхныхаа амнд наад хямын чигчээштэй өгшөн. Ямар сони юм ялт юм бэ? Хамрын баруун урагш олгочаа штэ өгшөө. Тхим өгшөө. Тгээч өгшөө. За байжаал олли өгшөө. Бас найзыг бас нэвтрүүлэгтэн зодоод яах вэ? Дээмстэ. Тийштэ өгшөө. Тийштэ. Гангстерд угаас нэг нэгэ зодтгоо штэ өгшөө. Тийштэ. А гангстерууд чокопай гэдэг юм болов. Өгшөө. Алга чикапой түүгээд тахаа яах өгшөө. Одоо тэгэл хүсэлтийнхэн дагуу л болдог байх та. Тийм биз дээ өгшөө. За тэгвэл задлаад өгье те. Тийштэ өгшөө. За баярлаа. Хөшөө ганц чикапой алтчааш тээ. За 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 за. Энд тавьчиа. Тэхүү. За. За баярлаа. Ингээд гангстерууд 2 дугаар үе дээр ирсэн байна. Тэгээд гангстеруудад одоо илүүд туу яриад яах вэ? Одоо Нимка гангстраас шийтгэлээс эхлэе. Тэхүү. За шийтгэлээ суглая. Хөшөө ээ уншаад төгтөө хөшөө. Аа за. Маань бичиг үсэн мэдгүй аахгүй хөшөө. За. За булаалт гинэ. Нохон хоолыг харж байхад нь булааж идэнг нэ. Нохотой цуг идчихэн маань. Маань чадна ш нохотой идчихөө. Нохоог нь идчихэж гүшөө. Гүү гүшөө. Хоол нь биш нохоог нь идчих гүшөө. Тэгэл та гүшөө. За. За шитгэлийг харах уу? Гангстер. Аа бидсэн нохоо хаа бай. Хаа бай. Би энэ нохоог чи айлгачихсан. Жохон амтан байж тэ. Нэр идчих болохоор л юм байна да. Зя. А манай жүжигчин нохоо маань вакцинд амрагдсан ямар нэгэн өвчин гих зүйл бол байхгүй гаш үү те шинжилгээ. Маань энэ хяма хэдүүлчих юм уу гшөө. Тэгээж гшөө. За ундаа задлж үгээ. Бас хурд үйлчлэх бол болохгүй байх. За. Юу нь бол шитгэлийг харлаа. За. Комментик. Мөшөө. За. Бичиг үсэг мэдхгүй гэж байгаа. Fantastic production-ыг одтойрыг таних уу? Таны ш төгшөө. Маань хоёр дээр цуг бисээ төгшөө. Аа за. Тэ маань хоцоол гаад гэсэн. Яах вэ? Одыг би бүлчихөө. Одоо одод бол арай өөр юм бичих юм байна. За. За. Нэг зургийнхын доор нь чиний Canon-ууд дээр дандаа өгтөг дүр эсвэл алга болчдаг дүрүүд ингээд ирдгээ. Нэг асуулт байна. Яагаад зөвхөн Canon дээр вэ? Гэж бичих юм байна. Бичээ л да. Бичүү. Бичээ. Тэгэд ер нь бичиг гайгүй шүү дээ. Одоо энэ дээр бол асуулгүй те. Би од дээр бичэн гутаа нохоог нь идчихөө. Би нохоог нь идчихээ. Чи нохоог нь.
хөгшөө. Мэн нохоог нэдчихдэг аахгүй. За хөгшөө. За окей. За тэгэхээр одоо ирлөө одруу бичээ гэсэн үг үү? Ийм юм биш үү? Аа төвдөн төвдөн дүм юм биш үү? Мөө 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 мөө. За. Айц зургийнхэн дор хамгийн сүүлд постлсан зургийнхэн дор бич тэ. Тэгээ л да хөгшөө. Танд юу байгаа гэж байна? Харин аа тийм ч найзах тагваа тэ. А тэр нэг гурван бичээ. За одоо наадга үсгэлээд уншаад өгөөч. Хамэ. Чикен ондер дандаа өгдөг айлсгүй бол алуу болчдөг. Нэг асуулт байна өгшөн. Яагаад зөвхөн кинон дээр гэж өгшөн? Тин штэ өгшөн. Маа бүр бодоод олохгүй ах юм. Тин бистэ гап өгшөн. Тин штэ өгшөн. Биччихгүй маань. За явуулчих явуулчих. Тэгвэл шууд автомат 2 оноо шилжиж тэ. Дап. За 2 дугаар раундын хамгийн ихний оноог нэмэхээ да. 2 оноо нийт 5 оноотой боллоо. Нагнайт л авч штэ. Орцсон. Энд орцсон шүү. Энд орцсон. Орцсон. Джек оруулаа штэ. За. Шийдэглэг авах уу? Алгаа. Аав штэ. Юу гэж би дуу. Улаж идэх нь штэ тий. Би хаамаар дайламдуулж байгаа л. За хоолыг авчри. За. За яг амаараа идэх нь шүү хоолыг болооч. За. Ичдэгтэй би идэж болохоо юм уу? Болохгүй хоол юм уу? Болох хоолоо болохгүй. Аа за за. За. Хацуулах үү тий. Жижиг гэж. Өгшөө наа чи хэрч юм өгшөө. Мин нэг гаамт юм өгшөө. Гаамт жоодн. Өгшөө наа чи алгаа юу олгшөө. Чи олтоо өгшөө. Яагаад гэдэг өгшөө. Энэ ямар өгшөө. Гай. Өгшөө дэрмэтэ жоохон авчт юм. Тэгээж өгшөө. Тгий өгшөө. Наа чи бас өлсөн. Өлсөн. За баярлалаа ёо. Ёо энэ шоу бол үнэхээр тойрын шоу юм байна ёо. За нийт 4 оноотой боллоо. 4. 4 оноо. Өгшөө маань 2 оноотой боллоо. 5 оноотой байгаа штэ. Илүү байгаа штэ. Окей. За за өгшөө. За гэхдээ алгагийн шийтгэлийг бас авч болно. За раунд сүүлд нь хүндэрч дээ. Ер нь тойрт хүнд санагдаж гинүү хоёроо. Одоо нэг хальт нэмкага оруулах л да гэнэч та. Жохон нэмкат юм ярил л да гэнэч. За сайн байц санаа нэг. 2. 10 жилийн барай. За. Намаг доош нь аруулад халаасаас чинь зоос дуулалт зэгсэрнэ гинэ үү? 10 жилийн барай гинэ. Барай зэгсэх нь биш үү? Байруулах нь шүү дээ. Гүүдээ. За шийтгэлнэ. Шийтгэл за арч ит. Хайлда. Яах юм? За нэг. За. Эй, юу энэ та гангструуд да? Гангструуд яад гэлээ өгшөө. А? Рокуд яадгийг хармаар байна өгшөө. Чи юм дууралтаа өгшөө. Би нэг үг ямар цодод алдсан. Яа. Өгшөө. Наадгаа зүгээр унгаагач өгшөө. За, за, за. Өмсчээрэ өгшөө. За. За, хөжгөрөө, байжгараа энэ одоо гангструуд рокуд нэг жоохон амар л юм орж ирэх гэдэг шиг байна шүү дээ. Хөшөө. Жохон хойлоо энэ жохон инээч хөшөө. Манайхан бүр инээ түрээд тах. Мэнийг сэгсэргийн гинэ. Юу аадаа хөшөө. Яа, за за за. Харин би бас гайхаад баг буу мууч байхгүй зүтэ нэмка энэ ч. Баан баан. За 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 за. За окей. Шийдгэл. Гэтэл ер нь жохон хоржон болчлаа шүү. Эн шийдэглэг авахгүй болвол онооны доош шуулна юм шүү дээ. Маань тий би хэлээд комент унш. За комент унш юм шээ. За тэгье. Анх хоёр гинэ. За аль анх хоёр юм? Мэдхгүй доогор зураас гэ гэж юм. А энэ хим байна уу? Ависл монголчууд нэр войсын хөшүү анхаах уу? Анхаах шүү дээ. За. Та яг миний муу сурдаг байсан хичээлийн дэвтэр шиг харагдаж байна. Гадна амар гой баахан стикер наацсан гівч дотор нь юу ч байхгүй. Тэгээ сайд эможи гэж. Би ч үгүй яах вэ? Би жийл та. Яа яа. Би уугнатай нам бичгүү. Шот. Маа. Би удаагаад гэдэг шүү.
Би осолч бас манай гангста гүрүү гүнзээр штэ. Зүгээр хойлынгийн би дагдаг уу? Жин штэ. Дагаа штэ. Хайгаа дагаа штэ. Таахгүй хөө те. Таахгүй таахгүй. За унши алгаа. Та яг миний муу сурдаг байсан хичээлийн дэвтэр шиг харагдаж байна. Гадна амар гой баахан стикер наацсан гэвч дотор нь юу ч байхгүй. Хоос ойлж байгаа юм аа. Тэг ингээ боосч. Ваа! Би анхны комеди бичлээ шүү. 6 нотоо. Ойлж шүү. Ойлж штэ өгшө. Йоо, гоё юм штэ. Шо, одоо тэр рокотын харъя л да өгшө. Мэри л да өгшө. Авах юм уу? Ба харъя л да тэр рокот. Авах юм уу? Авэ. За, шийдэглий лавь гинэ. Эхгүй нэг нь хатгах за. За. За, өмсчөө өгшө. Одоо гуугаад байна шүү дээ. Инка. Бэ чи өгшөө. Маа наата чи өмнөрдлээ л да хонсол. Рокот чи өгшөө. Олмстай байд юм аа гшөө. Магнат. Мухаа. За. За. Чи нэвтрүүлэг шүү дээ. Жохон стил алдуулсан л рокот юм. Тасрах юм уу? Тасрах юм. Татах юм уу? За, доош арчгаа өгшөө. Яа. Миний мөн айд. Үндэл ингэж үзээг үзээг үтээ. Сэксэрж явснаа, сэксрүүлж явсан үү? Капи өгшөө маа, чаа үнэлж яашд гшөө. Баярлаа өгшөө. За, тонгоочхоо өгшөө. За, одоо дундаа аваа өгшөө. За, тонгоочхоо андаа. Өгшөө. Рокуд яадгаа хармаар байна гэж өгшөө. Өгшөө. Өгшөө, харыг төхөө өгшөө. Маань ингээд бой ах шиг ингээд суучхоо өгшөө. Харцгаа өгшөө. Чи яг яалах гээд байна? Зүгээр гараараа газар туулчхоо өгшөө. Нэвтрүүлгийн бодоо жоохон гусчих юм уу? За тэгдэв. Энэ рокод юу нь яаж алейлах нь харах уу? Харъя л да. Чи би яах лээ? Гараараа тулчгаа өгшөө. Магнал баруу ш. За гараараа тулчгаа өгшөө. Маа чаа нэг гой юм харуулах өгшөө. Тэгэлдэв өгшөө. Чи над руу гурван ангитай өгшөө маа гэд өгдөө. За маа аваа. Чи гээд маа гэж шиддэв өгшөө. Маа өгшөө. Аа гойс аа. Так, шоор юм бол байхгүй зөө өгшөө. За, яах юм бэ өгшөө. За, за. За, ики юм. За, тий. За, одоо нэмка орж ирсэн байгаа. За, гангстер гараа явсан бай. За. Ой, өгшөө. Нуултхаа өгшөө. Наа чи өгшөө маа, дэрмэд би хоол авцсан байгаа асуу. Яа чи гарч байгаа юм уу? Зөө гарч ирсэн. Одоо инээмэр санагч юу өгшөө. За за болд болд болд. Йой. Баярлаа өгшөө. Йой. Өгшөө юм. Рокуд өгшөө дандаа юм хог цуглуулж яваа. Өгшөө манай гангстуудаас дандаа мөнгө асгардаг шүү дөгшөө. Ямар та нарын эм чи хүүхдийн тоглоом тасгарч байна. Маа өгшөө. Хоолнаа өгшөө. Гоё баярлаа. Зүгээр өгшөө. Эмка. Наа чи нохооны ол. Эмка маа. Нэг чокопай өгч маа. Баярлаа өгшөө. Өөр үхий байна өгшөө. Гуйлгч юм аа. За баярлалаа. Бид нөхөдөө овооч дээр мэдүү. Нэг нэ өгшөө баярлалаа. Нэг нэг болчих юм уу? Нэг катер чи ёо. Ёо за яа. Ясаа та. Мен яах вэ? Хүндэрч байна да. Ёо. Гоё ш. Сая юу нэг үү нөө. Би бүр сая чамд туслалаа штен. Герман ингээд цагсаацсан. Ингээд жоохон хасгаж өгдлээ штен. Гоё л байна. Сайхан л байна. Юу нэг сэксрүүлж байгаа үстэ амьдралтаа бол сэксрүүлж байсан уу? Юу залуу хүмүүс сэксрүүлж ирсэн шүү дээ. Байлгүй байх уу те? Тий, 10 жилдээ. Хаанх их нэрээ? 40 мянгатай шүү дээ. Оо. Яг нөгөө нэг манусик баг авахт нөгөө нэг юм хүүхдүүд амир дэрэмдэг өссөн шүү дээ. Пүүзмүүд зохиулсан. За, яг тийм хүмүүс байна. Тэгэл ингэ явж ирсэн чинь хоёр ах хажуудаас цугдаал овц руу ороод цүнх аваад явцсан. Яа. Хэдүр ингэ дсэн хэдүр. Там авдаар ингэ дсэн. Оо. Тэгэл бичгийн ном. Сони орж ирсэн хоёр рок дүү чи жүжигч хүмүүс тох те? Жүжигч хүмүүс. Манус. Тэгээ жүжигчтэй баярлаа. Баярлаа. Яа. Бас бас те. Гэтэм хаа гангстер бол үнэхээр гангстер юм байна ёо. Сая тэр хамаа ном уу зүгээр яг хөөс. Дүүр дүүр тэр бол зүгээр зүгээр. Уушлаарай манахаа. Гошо гошо. Гоёс шүү. За. Энэ ханас олоо. Би бас ер нь харж байгаа юм. Ингээ шидэгт ингээ гараад өгөө. Шидэгт ингээ барь авчих хоп гэдэг юм. Оо. Аа за авсан юм дээр өгч байгаа юм шүү. Ингээд ингээ sorry манахаа. Тэр чинь оройн цагаар гарна шүү дээ. Тэр оройн цагаар гарна. Тэр манах ойлгох уу? Ойлгоо ойлгоо. Яг ойлгох ойлгуулах гэж энэ шоуг бид нар залуучуудад зориулж хийж байгаа юм байна. Ер нь бол тийм шүү те. Зориг нэгтэй гэдэг шиг. Окей. За 2 дугаар раунд эн дээр аль аль нь 6 нотоо.
Сонголтыг зөв сонгож чадваа. Би хэлсэндээ хүрдэг хүн. 2 сая 500 доллар аваад эндээс явж үз залуу минь. Йоо, чи ямар солиотой юм бэ? Зүгээр ээ, чи ажилласаа хэсэн. Чи тэгтээ яг яаж тэгсэн? Тэр аянга маш их мөнгөөр мөрийг тавьдаг, өөртөө их хэлт ухна уу. Гэхдээ бид нэг яхаа мэдчихсэн. Миний эртнээс бэлдсэн хүмүүс тэрний иргэн тойронд тархинд нь нүдэнд нь лифт нь айстыг суулгаж ирсэн. Ийм гоё өнгөртөлч явах байхаа. Лифт айстыг өнгөртөх нь ийм гоё өнгөрт. Гэхдээ намайг тэр лифт айстыг сонгохыг яаж мэдсэн? Чи үргэлж нарнаас нэрг авдаг шүү дээ. Чи жимстэд нь дуртай байхаа. Чи үргэлж лифт нь айстыг сонгодог ус. Энэ надад тийм амархан байгаагүй хайрт минь. Гуравдугаар үе. Энэ үед шийтгэл хүндрэхээс гадна утсаар ярих хүнээ картнаас сугалж нэвтрүүлгийн зүгээс бэлдсэн текстийн дагуу хөвчөлтэй дуудлага хийнэ. Шийтгэл 1 оноо, дуудлага 3 оноо. Эргээд автаа морил сүүлийн үе 3-р раунд эхэллээ. Талагч аа гэж мэдээж талагч байгаа хөө, тийм. Мэдээж. Вау! За окей. Окей. За одоо шууд алгаа хэсгэлнэ. Шийтгэл. За шийтгэл аарай те. За. Хүн адил хүн шийтгэл байх уу? Зүү. За. 3. Амлалт гэж байна. За. Библийн ном дээр гараа 50, нөгөө гараа дээш өргөөд тэгээд им хаалтан дотор би дараа жилиг дуустал гар хангалаг хийхгүй гэсэн текстэд зураг Instagram-да постлно. Жич 7 хоног Instagram-да байлгах ёстой шүү. За за чи чи даа шийтгэл. Би дашд чих. За. Би энэ долоо хоног гар хаалга. Хилийн юу лээ? Сүүлийн нэг сар гэлээ. Нэг жил штэ. Би дараа жилиг дуустал гар хангалга хийхгүй. Гисэн текстэд зураг Instagram-д оруулнаа. Жич. Пост нь. Долоо хоног Instagram-д би байлгах ёстой шүү. Ингээд бариад те ингээд тангараг өгч байгаа юм шиг зогсоод тэгээд пост дээр нь би бол дараа жил хүртэл хийхгүй ээ гэл оруулах юм байна л та. Окей. За тэнгуут манай доор чи. За худлаа, ухтлаа. Өө юм болно. Бөөн заваар болно доор. Одоо тэгээд энэ дуудлага яах вэ? Дуудлагаарэ. За дуудлага нарэ тийм үү? 3 оноо. Наран зам. Гоё шүү дээ. Наран зам. За. Байна уу? Наран зам ах уу? Хариулт нь аа. Би алгаа байна. Яг нөгөө нэг гангстерууд дээр гардаг. Хариулт нь. Харин нэг ийм юм болоод байна хаа. Манай алгаа нэмка багийн номука гэдэг охин байдаг байхгүй юу? Би харин тэрэнд тантай баг ахトゥугийн харилцаатай гэдээ худлаа ярьчихсан юм аа. Тэгээд дүүн жоохон сони юм гоох гээд тэр номукатай би 5 минутын дараа уулзах юм аа. Та энэ дугаар руу буцаага залгаж чадах уу? Би таныг ярихаар спикер дээр нь тавьчи. Та
сайн уу? Алга ахынтай хоёулаа хизээ уулзна гэж ярьлаа. Гэхээр чинь би аа сайн баха. Окей. Гой. Тэгвэл хагсаанд уулзаж ярилцсууй гэд болоо. Гуйж байна ах. Тэгхгүй бол би эвгүй байдалд орох гэд байдаг тэхүү. А хэрвээ эргүүлээд ярил. Ээ сайн уу гангстер ахын дүү. Энд жоохон ажилтай байна. Завгүй яваад энэ тань руу буцааж ярих юм уу? Эсвэл мессеж бичнэ. За одоо Нимка гарэ. Нимкагийн шийтгэл. Уншаарай. Нялцгаа тарих гинэ. За уншаарай. Ямар бэлэри? Ямар бэлэри даа? Яг сүүлийн раунд хүндэрж ин. Толгой дээр масл жимсний нухштай талах наагаад 10 секунд байлгана. За. Тэгэд идэн. За. Аимсандоо чансан цайтай хамт. Аимсан чансан цайтай хамт гэж. Ингээм байл та. Барай маслтай юм аа наач юм байна. За. Яг хэдэн секунд байлгах юм. Бүгдээ сайхан аимсан чансан цайшингаа гараад ирэх юм байна. Тэгэл тэрнийгээ аваад яг аимстай цайгаа ингээ идэх юм байна. Аа за. Энд аа загнаа л ч. За. За нэг оноо. За. Айдаа. За. Сайн уу? Няукаа байна. Аа за. Хариулт хүлээх юм байна. Яг аа халдсан тантай адилхан гангстер. За. Би таныг хатуу тоглоомд оруулах гэсэн. За. Та хатуу тоглоом үдсэн үү? Хариулт. За. Та боломжтой бол ирээрээ. Амар кул байх болно. Бидний шийдгэлүүдэд бэлдээд зочтой итгэн хилдэг багхгүй юу? Тэгээд би танд яг одоо ямар байхыг нь хэлээд өгье. Аа. Эхний шийдгэл та оймсондоо юм уу? Бараг саний юм шүү. Тий, унжуулаад нохоонд тооллоо тухай нохооныхоо хоолыг нь мөдөн дээр нь идэн. Аха. Яг сониох шиг юм шүү. Тий. Тэгээд таны толгоо. Тэгээд таны толгоон дээр маасл наагаад ингээд би өөрийнхөө сонины энийг нь хэлчихсэн. Аха, энийг шийдгэлийг хэлнэ. А бас идэх юм а толгой дээр наага талахыг ингэн. За. Шууд гол энэ дээр авчих. Гол нь би яг энэ шийтгэлүүдийг бүгдийг нь өөр дээрээ тусч үзье. Мангар инээдтэй. Би тусчлын тулаа хэсэг чимээг байна. За за. Ах над руу хөв чат зүүх явуулчихгүй юу? Дүүн тэгээд хаа нэгдэс гэдэг хэлээ. Яах вэ? Хамгийн гол таних юм болоо ойлгүй ингэн. Үгүй тэгэл юу яриад байгаа юм бэ гангструудаа? Бүгд ямар гангстуд ихлэн тэгэл үгүй ахаа нүг яг нүг дүүнд тэгэл ямар ч зөв юм байна. За одоош энэ олч оо яац хүмүүс юм те. За алгаас клип. Би дугаар үгэ. За окей. За хүний дугаар шууд хадгалж болохгүйгаа. Окей. Энэ байна. За. За энэ өөр ихэн дугаар. За. За залах бас спектр нь. Микро гоочлуулаа. За. За маха чимиг угаарай. За. Бэно? Баа, за. А сайн байна уу? А би нөгөө та наран зүх хүмүүс дэх ха? Хүмүү бай. А би нөгөө нэг алга байна ха. Тэгвэл ямар юу? Би нөгөө нэг гангстер алга байна. Та нөгөө Facebook-ор намайг харсан болов? Алга нэмкэ гэж пейж юм. Алга байна би. Ямар пейж? Алга нэмкэ гэж нэг пейж байдаг штэ хаа. Та харсан болов нэг Facebook дээр нэг гангстер гэд яваад байсан. А тий. Би тий. А юу гурван нэг тийм гангстер болоод байгуу. Тий. Тэрний би алга нэ. Аа тэгдгүүм аа хөшөөнг гэдэг нь л байна л да. Аа харин тий. Аха танаас нэг юм таны ажил сайн баха? Миний ажил сайн. Аха би харин танаас нэг юм гоох гээд баха. Нөгөө нэг манай бидэртэй нөгөө нэг манай пейж дээр байдаг манай нэг ганц охин байдаг шүү дээ. Номука гэд та харсан баг. Номука. Тий. Яг тийм нэг охин байгаа юм байна. Тий. Бидэртэй хамтарч ажилладаг нэг Номука гэдэг охин байдгийг. Тэгээд би харин тэр нэг дээр нэг Номукатай нэг жоохон нэг юм ярьж байгаад би наран зуу ахтай үйтэйг үнэ айдуд шүү дээ гэд хэлсэн байхгүй яхаа.
би тантай тэгээд хэлсэн бохгүй номгад. А зүгээр тоглоод уу? Гэхдээ тоглооч байх үү? Би зүгээр ингээд номгка томрох гээд гисэн бохгүй. А за за. Тийм тэгээд би одоо номгкатай 5 минутын дараа уулзах гэж байгаа. Тэгээд та над руу нэг эргүүлж нэг залгангуутаа 5 минутын дараа эргэж залгангуутаа за сайн уу ахын дэ хоёлаа хизээ уулзах вэ гэд хэлээд өгөөч тэгвэл би нөгөө спикер дээр нь тавиад яг тантай ингэ зузаан гэдгээ яг харуулмаар гоохгүй нотолмоор гоохгүй. За тэгээд чи юу би нэг чи яг босоор мессеж бич гэдэг залгачих. За за би тэгвэл болохоор би танд руу өгчий та тэгвэл залгангуутаа эргээд залгачихдаг байхаа. Баярлалаа ахаа. Оо тийм байж тээ. Таймер байж тээ. Танжил байна ямар. Ой гэхдээ магадгүй 3-1 хөөрхөн гангстер байдаг мэн. Хөөрхөн гэж нэвкаг. Хөөрхөн гэж. Хөөрхөн. Яа, за өрсөлдөгч нь алчлаа шүү дээ. Одоо мессеж бичээл тас сүүлээр аав. За одоо чамгүй ярьсны дараа мэн дөхөнгуудаа дээ эргөө залгаа. Тэр явах байхгүй. Энэ нэг адих юм биш үү? Үчгч адих. Наагнаад л авах шин. Мэдж шít те. Манжил. Хөгжмийн мөн мангар том продюсер юм шүү дээ. Бэ надих уу? Тэвэр. А сайн байна уу та? Тэвэр. А би нөгөө нэг Алхан Ямка пэйжи нөгөө нэг гангстер Ямка байна хаа тантай адилхан. Бэ нөх хаа? Бэно. Бэна. А бэна ха. А ту нөгөө нэг гангстер нямка байна нөгөө нэг гангстеруу тэгдгүүмээ гэж яриаддаг. За сайн уу ха. Юнгүүдээ ахаа нөгөө нэг дүүнэр нөгөө нэг пэйжэрэ хатуу тоглоом гэж лайв хийдэг байхгүй баха. Тэгэд нэг шийтгдэг. А хатуу тоглоом сүүлийн хатуу тоглоомыг нэг 150,000 хүн үзсэн шууд лайваараа. Тэгээд дүүндэрд одоо хатуу тоглоом одоо яг шинэ жилийн нэг хатуу тоглоом гээд дугаар хийх гээд байгаа ахаа. Тэгээд таныг ахаа зочноор урих гээд завтал. Гүй ахаа нэг зовоохгүй ахаа. Тэгээд танд шийтгэлд нэг тань дүүндэр нь хэлчин тэгээд бүгдээрээ шууд лайв үчин ерөнхийдөө ахаа нэг 100,000 хүн батараа үзчихдээ ахаа. Тэгээ бүгдээрээ яг шинэ жилдээр яг нэг гоё юм үзүүлчтэй юм уу гэдэг дүүнэн бэлдээд байгаа хаа. Тэгээ таны шийтгэл ахаа амар амархаа. А талхан дээр масл эсэн сахар түрхээ таны толгоон дээр наачих яа хаа. Тэгээ таны нэг омсыг би өөрийнхөө нэг омсд ус буцалгаж чинь буцалгаад тэгээ тэн дээр аквар дүүрэл та идэж угаал болчих яа хаа. Тий яа хаа. Аа нүшо. Ти яха. Тэгж чи яха амар олон үүсэж таха. Гур би тэг яа чи чинь амар шиг бий. Гү яха чинь амар савчна. Гү яха тэгвэл бүгдээр яха амар олон үүсэж таха. Тэр нь үтгэх юм яа. Тэр талх нь алхчих юм бол байж таха. Яха. Энэ яха надад аа таа яха. Эвгүй нэг юм. Чи Монголын кино байна. Аха. Одоо энэ нэг ширэх хин байдаг шүү дээ. Төмөр. А тий төмөр яах вэ? Тэ. Аха. Төмөр төгөөний кино. Тэрний гол дүр. Антай чи шинэ жилээр гарах кино шүү. За за. Аха. Түү. Түүний дүүлж байгаа тань руу яри яха нөө нэг өмнөх дугаар дээр бас барх байх дээр орсон. Аха. Тэгээд барх байх нөө нэг би бас нөө нэг худлаагаас шинэ бандаж аваад бас буцалгаад өгсөн бохгүй. Цаа чинь тэгээд болцсон. Тэгээд дахиад дараа нь угаасаа тайлна ачих юм чи аха. За түүл зург нь аха. Би тань руу одоо фэйсбүүкээр ад явуулчих та дүүг авчаарай цаа. Тэг яха та над руу зүрх мөрөх явуулчаарай. Чи лайк. За, баярлалаа аха. Тэг яха тгүүлээ яриа шүү. За. Яар. Яар.
Өөрөө хийх. Өөрөө мэрчихгүй л байна. Би үгээ төссөхгүй. Би одоо зүрүүлээ. Би чиний өвс чинь яаж идчихдээ гинэ. Заваа юм валетад байгаа шиг. Би одоо төхөх ёстой байсан тий. Яа, чи бүр яа. За би та залгаж байгаа шүү. Хамгийн эхэнд парк уухад бандаж болтлоо төгцөө багш. Аямс бол гайгүй. Зарэ бас гайгүй байхад байгаа юм шүү. Аа за гээд хэлээсээ. Төөр чинь гэхдээ хоёулаа аамар юм байна ой. Гангстер гээл шууд таньж шүү. Адиях бол шууд хап гээл авч шүү. Юу үлээ гээд тийчсэн тээ. Тийм яваа. Гангстер гэхдээ үнэхээр хурс юм байна. Байна уу хаа? Оо аха би тань жоохон байж байгаа залгыг хилээ юу дээ. Би тэн өдөр байн байн залгаад байл та. За эргээд ярэй заа юу аха. Харин тэгсэн аха энэ цаг завгүй л яваад байна шүү дээ энэ ч. Ойлголтоо энэ ч одоо. За би эргээд ярэй жоохон ажилтаа энэ. Яна та уучлаарай Наранзаах энэ шоунд оролцож ирсэн шүү. Тий, адихаа бас уучлаарай бас юм бас мундаг ах ихчнэрийнээ бас мухаал авчихсан. Сэтгэлд амар гоё тийч бас яг хэрэг хүн боо шүү. Амар гоё шүү. Ахан тэгээд за. За яагаад тэр хуйлцсан мэдсэн болохоор бас тэр бас яг юм. Тий. Тэнгстрэ болохгүй. Тэр яг яас гэж үстэй. Үнээр гоё юм. Тэгээд бас арай муугаа ахаа. Тийм. Гэтэ баярлаа ахтаа бас. Баярлаа. Нэг хоёр ахтаа өстэй баярлаа. Нэг баярлаа. Адиахтаа бас баярлаа. За, Нимка 3 дугаар амдан дээр 3 оноотой. Баярлалаа. Алгаа мууд та бүхэн сайн жигээрээ сонссон 3 оноотой. Йоо би бүр ойлцоор инээсэр бол бараг хоолоос өгөх юм. За окей. Тооныхоо харилт хацаг мэдж байгаа. Мэдж байгаа. Хэд хэдүүлээ? Тэнцсэн л байгаа. Тэнцсэн байгаа. За окей. Тэнцээгүй. Тэнцсэн ба. Тий, тэгэлгүй байхаа. За одоо нэг шийдэл үлдсэн байгаа. Тэгээ хойлонгийн хийгээл тэгээл чангалаа боловчлт тий. Тэгэл. Одоо тэх юм уу? Тэгэл. Наа тэгвэл тэгээ. Би дараа жилиг дуустал гар хангалах хийхгүй гэсэн текст бичих юм байна. Бичих юм дээр нь. За би дарж өгөх юм уу чи өөр нэг сэлх хийх юм уу? Дараа төгсөн. Дараа дүү тий. За. Яа надад. Яг нэг айлгаа надад тав. Одоо зааж өгөөд шүү дээ. За. Хаан тийхгүй гэсэн юм байгаа ингэж. За, ямар яг тийм. Яг бүр. Гагүй. Банд байгаа төч. За тийм. Нэг тох. Би нэг аим том тохтой. Аа. Тэгээ банд гэдэг. Яа. Байгуул нь шүү дээ. Янз бүр. Гангс бүр шүү дээ. За, за. Зүү маань яа гангстер топ. За. За одох бро. За би клаун. Би дараач л хөтөл. Тий. Хөтөлж гаргах хийхгүй. Би батлан талгуулъя. Видео биш шүү дээ. Тэр зураг. Одох монлог. За харах уу. Гайгүй шүү арай. Тийм яг ихтгэл хөшөлтэй юм биш. За. За. Гай штэ. Амар штэ. Вау, сүн мөнгөнд. Би тэтэ амар царим утаа гоо зандаа. Юу, царилаг хөө яаж вэ? Аа маагууд бол царилаг штэ чи. Энэр энэр. Үнгэсэ. Хойлоо ялхаагүй. Хойлоо ялхаагүй. За чамтай ч байх таа байсан. Ямар байх вэ? Хамаагүй штэ. Гоё штэ. Гоё л штэ. За. Nice nice. Тэгээ дэр гүч хөн постэр нь яах юм бэ? Анда зүгээр л оруулах гэ. Аа ингээл оруулах. Ингээл оруулах. Гоё штэ. Би дараа жилиг дуустал дахиж гар хангалах хийхгүй гэдгээ амлаж байна. Чаавс та одоо нэг арай чиш мөний хөвгчээсэн даагч наалга болцсон. Үгүй ээ. Умсоо. Баярлалаа. Оноо шилжлээ. А тийм зү Facebook руу шууд орчдөг үстэ. Facebook юу хойлон дээр нь шин. Аа орчноо. Яанда яалтай. За сайхан сайхан. За. Зя. За. За миний хүч нэг оноогоор илүү орсон байгаа нэмка. Баяр үргэ. Даалта энэ бол гарал. Жий сайн юм аа. Аа. Одоо амлалт. За алгагийн. Одоо амлалтанд хүрээр анда. Яа. Нэрэт. За бас. За за.
За цц. За шийтгэлийг үгүй. Би одоо нэвкэр барахаас бүр имээдэг болчиход шүү дээ. Яа нэ. За. Зян хилээ. Нялээ. Ай ай яа. Зян. Нялээ да. Ай гуйт юм бэ. Яа. Бараг маск тавиад байгаа юм шиг. Тийм. За ингэ гараад төрчихвэн. Хангалаг. Энэ юу? Энэ юу лээ? Энэ юу юм? Заа нэ. Хангалаг юм даа. Ямар гоё. За. Ой, маазын жанчив. Цэврэн үсгэцэн байгаа шьт гарч ийнэ. Хүвээр. Цэврэн үсгэцэн байгаа гэсэн гинэ. За. За. За араараа шийдэглэг авч байгаа шүү. За, окей. Дандаа хийд юм уу чи гинэ. За одоо өргөчхөө гэж. Одоо угаасаа наач. Одоо мийн болно тий. Зүгээр. Одоо явах лээ. За, одоо идэе. Одоо та сайтайгаа идэн штэ тий. За. За, тэнгүүдээ одоо. Аа, ингэ идэх юм байна. Аа, за. Тин чи арай их их үгүй. Тал талын л идэж тий. Таллаад идэхгүй. За, тий л таллаа л идэж. Таллаад идэж. Тий таазал. За, гоё. Тэгээ цайнаас гол нуух юм байна штэ. Яа та энэ хоёрын нэрээ. Хүн дотор нь аквар байгаа юм. Аквар дөөх гэж. Ноон зай юм уу? Хоёно. Үнээс нэг хадчих. Миний хүшиг үү? Аа, амсэ. Аа, энэ зүсгэт энэ го юм. Зүсгэт тийм ээ. Аа. Ёй, зүсгэт го юм. Баа. Цайнд ороод юм шиг байна үү? Йоо. Тавгүй. Та гортол юм. Би ингэ батцаа овоос юм. Йоо. Оо! Алга нэмка хоёр төвцөж хоёулаа ялцсаар тодорлоо. Ээ! Энэ шийдэглэг хай. Хай зүгээр. За. Энэ хэрэггүй. За. За орондоо гоё юм уу гээ. Орондоо өөр гоё карт үгээ. Тоцтой да. Ганц карт байна. Ваа! Шийдтэй юм аа шин дэ. Юу ч юм. Чиста. Гарик. Гарик. Монголын анхны хосолсон блокчейн. Блокчейн сүлжээ. Сүлжээ. За, ийм байна. Түрүүнд бол тодорхой тайлбарлаад өгсөн тийм. Манай нэвтрүүлгийн цорынгаас ерхий ивент тгчээр Corex ажиллаж байгаа. Энэ бол Монгол инженерүүдийн бүтээж байгаа төсөл. Вау. За, тэгээд блокчейн гэдэг нь бол түрүүнд дэлгэрүүлгүй тайлбарлаж өгсөн тийм. Технологийн нэвтрүүлэх бизнес үйл ажиллагааг сахимжуулах тийм. Өөрөөр өдрөөс өдөр төгчөөр үзтэй тийм. Тэгэхээр хоёр нэвтрүүлэлт орсны чинь төлөө одоогийн 500 сая төгрөгтэй дүүцэх тий блокчейн одоо Corex-ийн одоо суурь буюу койныг өгч байна. Corex койныг өгч байна. Одоогийн зүгээр нэвтрүүлэлт орсны шин төлөө 500 сая төгрөгийн Corex одоо гэдэг тустаа тустаа койн өгч байна. 500 уу баярлаа. Хайкс өгөхгүй байна. Баярлаа. Хамгийн их үзэлттэй одоо YouTube channel дээр NTV page дээр хамгийн их тандалттай хамгийн их үзэлттэй дугаарыг ялгч нь одоо 12 дугаар дууссан хойно шүү дээ тий 5 сая төгрөгтэй дүүцэх койныг шууд автоматар өгөөд. Аа хэлээ юм байна тий. Nice. А тийм ялуу шүү дээ. Ялуу л тий. Гэтэ одоо хамгийн их үлдэлтэй гэсэн. Одоо энэ сизон шүү дээ тий. Одоо энэ явж байгаа дугааруудаас хамгийн их хандлттай нь 5 саяны койн шууд авна шүү дээ. 5 саяд шууд орно. Окей. Эрсэлтий. Яа за. Эрсэлтөө дуртай. За энэ боломжийг өгж байгаа Corex цорын ганц зэргийн үнд итгэжтэй халуулаад ажилтныг мэдээд яа. Баярлаа. Та нар хайр шүү. За мэдээж Баясах хулж компани те чокоба идлээ те сестаг идлээ вита гэж юусэн янз юм байгаа сте янзтай янзтай за баясах хулжийн гарын бэлгийг бас хоёр зошин дөө ой баярлаа дээж байгаа янз за бидний дуусаг байгаа мэдээж пепси жинхэнэ цай лифн гарын бэлгийг өгье. Вау! Айгу! Камсаамнида. Яа? Оо? Яа, яа. Яцхад бот нь хоёул цагаан юм а, тий?
Барай. Энэ орч чигдээс баярлалаа. Гоё шүү. Чигдээс баярлалаа. Гоё шүү. Гоё шүү. Гоё шүү. Тийм бэлгэн дургүй юм тийм биз дээ. За окей. Яа түр тавьчихлаа. Танаасаа бүр цагаан магаа юм аа тий. Янз. Анда ондоо уух анда. Мэдсэн байна анда. Мэдсэн байгаа шүү. За мэдээч миний гар юм бэлэг. Ярга гад тий. Муха амбиц тий. Баярлаа. За баярлаа тэгээд. Тэгээд өрсөлд маш их баярлаа. Тэгээд залуу хүмүүс бүгдээ хөдөлмөрлөөрэ. Тэгээд удахгүй амжилт чинь ирнэ. Залуу хүн болгоныг төлөөлөөд гурлаа тавьж байгаа нэг ялалтыг сүхий те. Тэхүү. Яа гэсэн үг вэ? Ялалт гэл өгчээ те. Тэхүү. Ялалтыг сүхий эхлэв. Яа. Бас нөгөө сүхий. Юу байгаа юм бол гэж байна те. За тэгээд найруулгач хаа өгч мэдэх аваад бүжиглээд нэвтрүүлгээ өндөрлөө. Тэхүү. За. Хүн болгон алгагийн хэлдгээр зүтгээрэ. Нимкагийн хэлдгээр хөдөлмөрч байгаарэ тий. Окей. Тууштай байгаарэ залуучууда. 3 и. Яа! Бүчигэрэ. Дуйно. Ингээд зэ шлэ. А. Яах вэ? А ингээд зэ. Оо. Иргэд дууцээ. Камер дээр заах хөө. Одоо зааж байна тий. Я! Гоё л да! Баярлалаа! Баярлалаа! Ой! За баярлалаа! Гоё л да!